Бяцхан хүүхэд эцэг эхдээ яаж, юугаар тусалж чадах вэ? Хүүхэд эцэг эхдээ туслах нь исэд носнаас ифич болно. Хүүхдээ өдөр тутмын амьдралдаа оролцуул, шаардлагатай бүх ажлыг хамтдаа хийж үзээрэй. Ингэснээр хамгийн бага насны хүүхдүүд ч эцэг эхтэйгээ хамт дэлгүүрээр орж хүнс авах, бараа сонгох, хоол хийх зэрэгт оролцож чадна. Та хүүхэдтэйгээ хамт ямар хоол хийхэд ямар хүнс хэрэгтэйг урьдчилан ярилцаж, хүнсээ хамтдаа хүргэвчинд хийх гэх мэт ажлуудыг хамт хийж болно. Гэр цэвэрлэхэд ч хүүхэд олон төрлийн үүрэг гүйцэтгэж чадна. Эхнийх нь тоглоом цуглуулах. Хүүхдийг цэвэрлэгээнд оролцуулах хамгийн энгийн аргуудын нэг бол өөрийнх нь тоглоомуудыг цуглуулж зөв газарт нь хийхийг хүсэх юм. Хоёрдугаарт тоос сорвуулах. Насанд хүрсэн хүний удирдлага дор хүүхэд хивс эсвэл шалыг тоос сорогчоор цэвэрлэж үзэж болно. Гуравдугаарт тоос арчих. Хүүхдэд зөөсөн алчуур өгөөд өөрийнх нь өндөрт хүрэх гадаргууг арчуулах боломж олгоорой. Хэрвээ танайд гэрийн тэжээвэр амьтан байдаг бол мэдээж томчуудын хараа хяналтан дор хүүхдэд түүнийг асрах үүрэг хариуцлага өгч үзээрэй. Тэжээвэр амьтныг хооллох, засалах, цэвэрлэхийг хүүхдэдээ даатгаарай.